За сайн байцгаана уу. Би нийгмийн даатгалын ерөнхий газрын бодлогын хэрэгжилт судалгааны газрын ахлах мэргэжилтэн Лавд орж байна. Өнөөдрийнхээ хичээлээр та бүхэндээ 2017-18 онд нийгмийн даатгалын холбогдлолтой хууль тогтоомжид орсон өөрчлөлтийн талаар та бүхэндээ танилцуулъя. За нийгмийн даатгалын тухай хууль, нийгмийн даатгалын тухай ер нь бол нийгмийн даатгалын 12 хууль нийлжээж багц хууль болдог. За түүний одоо ерөнхий хууль, малгай хууль болох нийгмийн даатгалын тухай хууль манай ерөнхий хуулийн дээр маань 2017 оны 4-р сарын 14-ний өдөр бол өөрчлөлт орсон байгаа. За энэ орсон өөрчлөлтөөр хуучин 17 онд бол ажилтгуулагчийн төлөх, даатгуулагчийн төлөвлөл зохих тэтгэврийн даатгалын шимтгэл бол 7% байсан. Сайн дурын даатгалын хувь хэмжээ бол 10% байсныг 17 оны 4-р сарын 14-нд хуульд орсон өөрчлөлтөөр нэмэгдүүлсэн байж байгаа. 2020 оны хүртэл тэтгэврийн даатгалын шимтгэлийг ажилтгуулагч, даатгуулагч, сайн дурын даатгал тус бүр дээр нь 2.5 пунктээр нэмэгдүүлэн ингэж хуулийг баталж 2018 оны 1-р сарын 1-ний өдрөөс бол хэрэгжүүлж байна. За тэгээ энэ хэрэгжүүлэхдээ 2018 онд бол тэтгэврийн даатгалын шимтгэлийн хувь хэмжээ бол 8%, ажилтгуулагч дээрээ албан журмын даатгуулагчид 8%, за сайн дурын даатгуулагчид 11% байхаар 2019 онд бол 8.5, 11.5, 2020 онд бол тэтгэврийн даатгалын шимтгэлийн ажилтгуулагчийн төлөвлөл зохих 9.5, даатгуулагчийн 9.5%, сайн дурын даатгуулагчийн 12.5% болохоор ингэж хуульд бол улсын их хурлаас бол өөрчлөлт баталж 18 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхэлж энэ хуулийг хэрэгжүүлж байгаа. За мөн 2018 оны 2017 оны 4-р сарын 14-ний өдөр мөн одоо нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэврт хэмжээний тухай хуульд маань өөрчлөлт ороод хуучин бол одоо тэтгэвэр тогтоолох нас бол эрэгтэй хүмүүсийн нас бол 60-наас ер нь эр эмгүү нийгмийн тэтгэвэр тогтоох өндөр насны тэтгэвэр тогтоолох үндсэн нас маань бол 60 нас байдаг. За түүндээ дотроо эмэгтэй хүмүүс өөрөө хүсэх юм бол 55 настай өндөр насны тэтгэвэр тогтоолгож болохоор ингэж хуучин заалт байсан. За энэ дээр бол 2017 оны 4-р сарын 14-ний өдөр өөрчлөлт орохдоо тэтгэврийн насыг бол 6 сараар жилд 6 сараар нэмэгдүүлэн 2038 он гэхэд одоо 65 настай тэтгэвэр тогтоогдохоор ингэж 2038 он гэхэд эрэгтэй эмэгтэй хоёулаа одоо 65 настай тэтгэвэр тогтоогдохоор ингэж хуульчилсан байсан. За энэ хууль дээр бол 2018 оны 2-р сарын 2-ны өдөр бол өөрчлөлт оруулсан байж байгаа энэ заалтанд. За энэ заалтанд өөрчлөлт оруулахдаа ямар одоо нөхцөлтэй өөрчлөлтийг оруулах вэ гэхээр жил тутам тэтгэвэр тогтоогдох насыг 3 сараар нэмэгдүүлж байсныг жил тутам 3 сараар нэмэгдүүлэхээр ингэж хууль дээр маань өөрчлөлт орсон байгаа. Тэгэхээр энэ хуулийн заалт нь өөрөө юу гэж байгаа гэхээр жишээлх юм бол хэрвээ даатгуулагч одоо 2038 он хүртэл эрэгтэй 60 настай, эмэгтэй 55 наснда би тэтгэврээ тогтоолгоё гэж үзэх юм бол тэр даатгуулагчийн шимтгэл төлсөн байх хугацааны болцол нь жил тутам 23 сараар нэмэгдэж байгаа. Жишээлх юм бол одоо энэ 2018 онд эрэгтэй хүн 60 настайдаа, эмэгтэй хүн 55 настайдаа би өндөр насны тэтгэврээ тогтоолгоё гэх юм бол энэ хүний шимтгэл төлсөн байх хугацааны болцол нь хуучин бол одоо 20 жил шимтгэл төлөөд 60 настай, 20 жил шимтгэл төлөөд 55 настай өндөр насны тэтгэвэр тогтоолох эрх нь үүсдэг байсан бол 2018 оноос эхлээд жил болгон шимтгэл төлөх хугацааны доод хязгаарыг бол 3 сараар нэмэгдүүлсэн байгаа. Жишээлх юм бол 2018 онд энэ даатгуулагч 20 жил 3 сараас доошгүй хугацаагаар 20 жил 3 сараас дээшээ хугацаагаар тэтгэврийн даатгалын шимтгэл төлсөн байх юм бол та 60 настай, 55 настай тэтгэврээ тогтоолгоно л гэсэн үг. Хэрвээ таны шимтгэл төлсөн хугацаа 20 жил 3 сард хүрээгүй байх юм бол эрэгтэй 60 нас 3 сартай, эмэгтэй 55 нас 3 сартай тэтгэврэн тогтохоор ингэж өөрөөр хэлэх юм бол жил тутам шимтгэл төлсөн байх хугацааны доод хязгаарыг нөгөө 20 жилийг жил тутам 3 сараар нэмэгдүүлж шийдвэрлэсэн. Энэ жил тутам 3 сараар нэмэгдүүлэн шийдвэрлэсэн энэ жишээлх юм бол одоо 2018 онд 20 жил 3 сар шимтгэл төлсөн лээвэл эрэгтэй хүн 60 настай, эмэгтэй хүн 55 настай. Хойдон жил 2019 онд 20 жил 6 сараас доошгүй хугацаагаар шимтгэл төлсөн тохиолдолд мөн ялгаа авахгүй 55-60 настай бол тэтгэврээ тогтооно гэсэн үг. Явсаар байгаад 2038 он гэхэд 25 хамгийн багадаа 25 жил шимтгэл төлсөн даатгуулагч 60 наснд хүрээд өөрөө хүсэх юм бол тэтгэврээ өндөр насны тэтгэвэр тогтоолгоно. 2032 онд гэхэд одоо жишээлх юм бол юу гэдгийг 23 жил 9 сараас доошгүй хугацаагаар шимтгэл төлсөн байх юм бол 55-60 наснда тэтгэврээ тогтоолох боломжтой л гэсэн үг байгаа. Хэрэв 20 жил 3 сар нь гүйцээгүй хүмүүсийн хувьд тухайн онуудын шимтгэл төлөх хугацааны доод хязгаар болох одоо жишээлбэл 59 онд төрсэн
эрэгтэй хүн гэхэд одоо 20 онд энэ хүн 20 жил 6 сараас доошгүй хугацаагаар 20 жил 6 сараас доошгүй хугацаагаар энэ шимтгэл төлчихсөн эрэгтэй хүн 60 настайдаа л тэтгэвэр тогтно. Гэтэл 20 жил 6 сард хүрээгүй даатгуулагч байх юм бол яах юм бэ гэхээр 20 жил 6 сард хүрээгүй хүн бол 60 нас 6 сар хүрээд өндөр насныхаа тэтгэврийг тогтоолгоно гэсэн. Ийм хуулийн өөрчлөлт бол нийгмийн дадлын сангаас олгох тэтгэвэр сэтгэмжийн тухай хууль төр маань бол 2018 оны 2 дугаар сарын 2-ны өдөр орсон байгаа. За үүнтэй уялдаатайгаар тэтгэврийн хөнгөлөлттэй нөхцлөөр тогтоодог олон хүүхд төрүүлсэн эхийн болцол гэж байдаг. Төрүүлсэн болон 3 хүртэл настайд нь үржилэн авсан 4-өөс дээш хүүхдээ 6 настай болтол өсгсөн ийм даатгуулагч их байх юм бол 20 жил шимтгэл төлөөл тэгээд 50 настай ингээд тэтгэвэр тогтоолгож байгаа. Хөдөлмөрийн хүнд халуун газрын дор хортой гэдэг ингээд тэтгэврийг бусад одоо иргэдээс 5-аас 10 жилийн өмнө тэтгэврийг тогтоож өгдөг ийм бас хөнгөлөлттэй нөхцлүүд гэж байдаг л да. Тэгэхээр энэ хөнгөлөлттэй нөхцлүүдийн заалтан дээр бол энэ 3 сар тэтгэврийн насыг 3 сараар нэмэгдүүлсэн энэ заалт бол үйлчлэхгүй. Өөрөөр хэлэх юм бол тэр газрын дор хөдөлмөрийн хүнд хортой халуун энэ нөхцлүүд дээрэс нь олон хүүхд төрүүлсэн их юм болцол төмөр замын сэргэжүүлсэн хамгаалтын нөхцөл, урлагийн нөхцөл гэдэг ингээд бус хүмүүсээс одоо арай өмнө тэтгэврэн тогтож байгаа энэ иргэдийн тэтгэвэр тогтоолох насан дээр бол өөрчлөлт ороогүй 6 сар 3 сараар нэмэгдээгүй гэж манай хүмүүс бол ойлгох хэрэгтэй. За мөн 2018 оны 2 дугаар сарын 2-ны өдөр нийгмийн дадлын сангаас олгох тэтгэвэр хэмжээний тухай хуульд маань бас нэг өөрчлөлт бол Монгол Улсын их хурлаас бол баталсан байгаа. Энэ бол шинээр одоо заалтыг бол одоо энэ цоо шинээр бол орж ирсэн заалт одоо нэмэлтээр орж ирсэн заалт байгаа. Өөрчлөгдөж нэмэлж орж ирсэн заалт байгаа. Тэгэхээр энэ ямар заалт вэ гэхээр өнөөдрийн мөрдөж байгаа нийгмийн дадлын сангаас олгох тэтгэвэр хэмжээний тухай хууль дээр маань өндөр насны тэтгэвэр болоо ер нь тэтгэвэр тогтооход баримтлах цалин хөлсийг тодорхойлохдоо тухайн даатгуулагчийн тасралтгүй ажилласан 5 жилийн цалин буюу одоо нийтдээ энэ даатгуулагч 30 жил шимтгэл төлөөд өндөр насны тэтгэвэр тогтоолгоё гэж бодъё. Тэгвэл тухайн даатгуулагчийн сүүлийн 20 жил төлсөн шимтгэл дотроос тасралтгүй ажилласан 5 жилийн цалингийн дунджаас нь бодож 60 сарын цалингийн дунджаас бодож одоо тэтгэврийг тогтоодог. Үүнд одоо тохиртуугийн тэтгэвэр хамаарна, дэжигчийн алсын тэтгэвэр ингэж хамаарч байгаа. Тэгэхээр энэ 5 жилийн цалингийн дунджаас тэтгэвэр тогтоодог энэ заалтыг одоо өөрчлөлт оруулаад 2020 он гэхэд 84 сар буюу 7 жилийн цалингийн дунджаас тэтгэвэр тогтоох болсон. Энэ 7 жил болгохын тулд 2018 онд 5 жилийн цалингийн дунджаас 2019 онд бол 72 сар буюу 6 жилийн цалингийн дунджаас өндөр насны тэтгэврийг ингэж тогтоохоор ингээ хуульчлаад өгсөн байж байгаа. За үүнд мөн тохиролттой дэжигчийн алсын тэтгэвэр бол бас хамаатай байгаа. Шинээр тэтгэвэр тогтоогдож байгаа иргэд маань 6 жилийн цалингаас 2020 оноос эхлээд тэтгэвэр тогтоогдож байгаа иргэд маань 7 жилийн цалингийн буюу 84 сарын цалингийн дунджаас тэтгэвэр тогтоолгоно гэж ойлгох. За мөн одоо 2017 оны 2 дугаар сарын 2-ны өдөр нийгмийн дадлын сангаас олгох тэтгэвэр хэмжээний тухай хуульд маань цоо шин заалт одоо орж ирсэн байгаа. Тэгэхээр энэ заалт юу вэ гэхээр малчтын насыг 5 жилээр одоо бус иргэдээс 5 жилийн өмнө тэтгэврийн тогтоохоор ингэж ийм малчтын нийгмийн асуудлыг шийдвэрлэх зорилгоор ийм хуулийг Монгол Улсын их хурлаас баталж 2018 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлээд Монгол Улсад хэрэгжүүлээд ингэж явж байна. За тэгэхээр энэ хуулийн заалт нь өөрөө юу юм бэ гэхээр тухайн малчин маань нийтдээ 20-оос доошгүй жил тэтгэврийн дадлын шимтгэл төлсөн байх ёстой. За үүн дотроос эрэгтэй малчин маань 15 жилээс доошгүй хугацаанд яг малчнаар ажилласан байвал 55 наснд хүрээд өөрөө хүсээд тэтгэврт гарч болно. За эмэгтэй малчны хувьд нийтдээ 20-оос доошгүй жил түүн дотроос 12 жил 6 сараас доошгүй хугацаанд малчнаар ажиллаж шимтгэл төлсөн байгаа тохиолдолд 50 наснда буюу одоо энэ эрэгтэй эмэгтэй тэтгэвэр тогтоолох наснаас 5 жилийн өмнө эрэгтэй эмэгтэй хүмүүсийг одоо малчнаар ажилласан тохиолдолд бол тэтгэврийн тогтоож өгөх энэ хуулийн заалт маань бол Монгол Улсад бол 18 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхэлж хэрэгжсэн байж байгаа. За тэгээд үүнтэй холбоотойгоор одоо 2018 оны 5-р сарын 10-ны байдлаар Монгол Улсад нэг 2728 иргэн өндөр насны малчнаар өндөр насны тэтгэвэр тогтоолгоод за энэ санхүүжилтэнд нь бол тэтгэврийн дадлын сангаас 719 сая төгрөгийг бол одоо манай нийгмийн дадлын байгууллагаас олгосон гэсэн юм том мэдээг одоо та бүхэндээ сонирхуулъя. За тэгэхээр ер нь бол малчинд тэтгэвэр тогтооход баримтлах журмыг бол энэ саяын нийгмийн дадлын сангаас олгох тэтгэвэр хэмжээний тухай хуульд одоо орсон өөрчлөлттэй холбоотойгоор засгийн газрын 2011 оны 18 оны 71-р тогтоолоор
энэ журмыг нь бол баталсан байгаа. Тэгэхээр 1995 оноос өмнө нийгмийн өөрөөр хэлэх юм бол одоо манай нийгмийн даатгалын тухай хуулиуд маань 1995 оноос эхэлж шинээр хэрэгжиж эхэлсэн хуулиуд байгаа. За тэрнээс өмнөх нь бол одоо тухайн даатгалагчийн тухайн иргэний ажилласан жилийг бид нэр юугаар нотолдог вэ гэхээр хөдөлмөрийн дэвтэр. За хөдөлмөрийн дэвтэр ямар нэгэн байдлаар үргэлжсэн байдаг юм уу? Дээрх бичлэлтүүд нь алдаатай бичигдсэн, засвартай байдаг юм уу? Эсвэл буруу зураг бичигдсэн ийм байгаа тохиолдолд хөдөлмөрийн дэвтрийг оролдог бичиг баримт маань одоо улсын чанартай архиваас ажилд авсан чөлөөсөн тушаалууд бол энийг хөдөлмөрийн дэвтрийг бол орлож болно. Хэрвээ одоо хөдөлмөрийн дэвтэр нь жолтгой байсан дээрэс нь архивын лавлгаач бас архивын байгууллагаас гарахгүй юм байгаа тохиолдолд бол шүүхээр энэ ажилласан хугацааг нотолсон ийм шүүхэн шийдвэр гаргуулах тохиолдолд бол энэ 95 оноос өмнө энэ хүнийг ямар ажил хийж ирсэн, хичнээн жил одоо улсад ажилласан бэ гэдгийг бол бид нэр ийм нотлох боломжтой байдаг юм аа. За тэгээд мөн одоо энэ өнөөдрийн мөрдөж байгаа нийгмийн даатгалын хуулийн өмнөх бүгд найрамдах Монгол Ард улсын нийгмийн даатгалын шимтгэлийн тухай хууль гэж 1991 оны 7 сараас 94 оныг дуустал хэрэгжсэн ийм хууль байдаг. Тэгэхээр энэ хуулийн үеэр энэ хуульд бол анх удаа сайн дурын даатгалын харилцааг бол хуульчилж өгөөд за тэгээд тэр үед хуучин хуулийн дагуу сайн дурын даатгал төлчихсөн иргэд байх юм бол тэр төлсөн тухайга нотлох бичиг баримтаа барьж ирэх нь байна. За мөн одоо өнгөрсөн онуудад хэрэгжээд дууссан ажилласан жилд тэтгэврийн даатгалын шимтгэлийг нөхөн тооцох тухай хууль гэдэг одоо манай хүмүүс нөө 11 жил нөхөж өгсөн хууль гэж их ярьдаг. Тэгэхээр энэ хуулийн дагуу одоо нөхөнд тооцолсон иргэдийн хувьд 90-94 оныг одоо нөхсөн баталгаажлалтын хуудас байх юм бол бид нар энийг бол 95 оноос өмнө малчнаар ажиллажээ гэдгийг шууд нотлох нь байна. За мөн 90 оноос өмнө туурчнаар ажиллаж байсан бол туурчин мөн одоо тайгад цаа буг маллаж амьдарч байсан бол энийг малчнаар ажилласан хугацаанд оруулан тооцохоор эндсэн газрын тогтоол дээр ингээд тусгасан байж байгаа. Тэгээд мэдээж хэрэг одоо нөгөө хөдөлмөрийн дэвтэр дээр байгаа бичлэлт маань ямар нэгэн эмнэлэгт жолооч ч гэдэг юм уу, сургуульд багш ч гэдэг юм уу ийм тушаалтай байвал энийг бол малчнаар ажилласан хугацаанд бол авахгүй тодорхой. Хөдөө аж ахуйн нэгд хөдөлмөрийн дэвтэр дээр хөдөө аж ахуйн нэгдэлд малчнаар ажилласан байдаг юм уу, сангийн аж ахуй бусад одоо өөр аж ахуйн газарт малчнаар одоо яг малчин хийжсэн гэсэн орон тоон дээр малчнаар ажиллаж байсан хөдөлмөрийн дэвтэр болон архивын лавлгаа шүүхэн шийдвэрээр нотлогдож байх юм бол тэрийг бид нэр малчнаар ажилласан байна гэдгийг одоо тооцох ийм боломжтой байгаа. 1995 оноос хойшоо одоо малчнаар одоо ажилласан гэдгийг ямар материалыг үндэслэж тогтоох вэ гэхээр 95 оноос хойшоо энэ хүн албан журмын даатгалд буюу ямар нэгэн компани малчин эсвэл одоо юу гэдгийг нэг байгууллагын малчин эсвэл иргэн иргэнтэйгээ гэрээ байгуулад малчнаар ажиллаж исэн гэдэг нь одоо тухайн тэр нь нотлогдоод нөгөө ажил олгогч иргэн маань өөрөө ажил олгогчоор нийгмийн даатгалын шимтгэлээ төлж исэн тохиолдолд бол нийгмийн даатгалын шимтгэлээ төлсөн нийгмийн даатгалын дэвтэр байх нь за ажилд авсан чөлөөсөн тушаалууд нь бас шаардлагатай байх нэ энэ малчнаар ажилласан гэдгийг нотлохын тулд за мөн одоо 1995 оноос 2000 оныг дуустал хугацаанд ажилласан жилд тэтгэврийн даатгалын шимтгэл нөхөн тооцох хуулийн дагуу одоо 78120 төгрөгөө төлөөд байдаг юм уу за түүнтэй уялдаатай шимтгэлд ногдох мөнгөө төлөөд баталгаажлалтын хуудасаа авсан иргэдийн хувьд мөн одоо сайн дурын даатгал 95 оноос хойшоо хийлгсэн иргэдийн одоо сайн дурын даатгалтай байсан иргэдийн хувьд за баталгаажуулсан нийгмийн даатгалын дэвтэр эсвэл одоо ажилласан жилд тэтгэврийн даатгалын шимтгэл нөхөн тооцсон тухай баталгаажлалтын хуудас за малын А дансны лавлгаа гэж байгаа. Тэгэхээр одоо жил болгоны одоо 12 дугаар сард хөдөө орон нутагт мал тооллого явагддаг байгаа. За үүнтэй уялдаатайгаар одоо мал хашаа хутгийн тооллого гэж одоо ийм тооллого явагддаг. Түүн дотроо ард иргэдийн одоо өрх ам бүлийн хідэн малтай байсан бэ гэдгийг одоо тодорхойлдог тэр маягт нь бол А данс гэж манай ард иргэд ярьдаг. Тэгэхээр А дансны маягтай А дансыг бол та харьяалах одоо орон нутгийнхаа архивын байгууллагаас бол А дансныхаа ийм маягтыг бол А дансан дээр байгаа одоо лавлгаагаа бол авах нь байна шүү дээ. Тэгэхээр тухайн иргэний хувьд одоо 95 оноос хойш өнөөдөр 2018 оныг болтол одоо 22 3 жилийн дотор малын сайн дурын даатгал төлөөд тэгээд түүн дотроос малын А данстай байсан жил нь яг А дансан дээр малтайгаар бүртгэгдсэн жил нь 7 жил байна гэвэл тэр мал А данстай хугацааг нь буюу малчнаар ажилласан хугацааг нь нэгээр л тодорхойлно гэсэн үг. За хэрвээ одоо нийтдээ одоо энэ Монгол улсын хэмжээгээр 300 эдэн сумдын нэг 80 орчим хувьд нь бол малын А дансны бүртгэл нь үргэлжчихсэн байхгүй болчихсон юм байгаа учраас хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдын баталсан тушаалын дагуу 2018 оны одоо 77 дугаар тушаалаар баталсан
даатгуулагчийн малчнаар ажиллаж нийгмийн даатгалын шимтгэл төлсөн хугацааг тодорхойлох зөвлөлийн энэ дүрмийг бол хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд бол баталсан байж байгаа. Тэгэхээр энэ дээр бол хэрвээ одоо малын аа данс нь олдохгүй байгаа ийм сумдууд байх юм бол тэр суманд ажиллаж амьдарч байгаа мөн тэр суманд одоо ажиллаж амьдарч байсан иргэд тухайн одоо хугацаагаа 95 оноос хойш хугацаагаа малчин байсан гэдгийг нотлохын тулд харьяалах орон нутгийнхаа одоо засаг даргын дэргэд байгуулагдсан орон тооны бус ийм байнгын зөвлөлгөөч юм одоо сумдуудад бол байгуулагдаад ажиллаж байна. За тэгээ энэ сумдуудад бол одоо энэ слайдн дээр дурдгдсан байж байгаа одоо тухайн сумын тамгын газрын дарга нь бол тэр зөвлөлийн дарга байх нь за багийн засаг даргын оролцсон нийгмийн даатгалын байцаагч ажилтан малын болон малын бүртгэл хариуцсан мал зүйч малын их хэмж за нийгмийн ажилтан тэгээ улсын бүртгэлийн болон статистикийн асуудал хариуцсан ажилтан за мөн одоо тухайн орон нутагтаа одоо насаараа амьдраад одоо манай хөдөөт чинь бол нэг суман дээр бүх иргэдээ таньдаг. За энэ маань ингээд тэдэн онд ингээд зах дээр очиод 8 ээжсэн. Тэдэн онд бол ирээд энд одоо малаа малж ирсэн. Энэ хүүхэд бол аав ээжтэйгээ ингээд ерөөсөө төдий үеэс эхлээл ингээд малаа маллал ингээд байж байгаа хүүхдээч гэдэг юм уу. Энийг одоо ингээд нөгөө мэддэг тухайн орон нутагт олон жил одоо удирдах албан тушаалт юм уу олон жил нутагтаа амьдарсан уугуул иргэн бас энэ зөвлөлд бол орж ажиллахаар байгаа. Тэгээд өнөөдөр Монгол улсад одоо нийтдээ 324 суманд бол одоо энэ орон тооны бос зөвлөл бол байгуулагдсан ажиллаж байна. Хэрвээ одоо 1995 оноос хойш малчнаар одоо ажилласан хугацаагаа нотлуулах гээд 95 оноос өмнөх нь бол хөдөлмөрийн дэвтрээрээ нотлогдсон 90-94 оны ажилласан жил нөхөн тооцох нь баталгаачлалтын хугацаараа нотлогдсон иргэд 95 оноос хойш хугацаагаа одоо малчнаар ажиллаж байсныгаа шимтгэл төлсөн хугацаагаа одоо нотлуулах ийм хүсэлтэй иргэд байх юм бол одоо харьяалах орон нутгийнхаа сумын энэ салбар зөвлөлд бол хандах юм шаардлагатай байгаа. Тэгэхээр бол 2018 оныг нийгмийн даатгалын байгууллага маань цахим үйлчлэгийг хөгжүүлэх жил болгон зарласан байгаа. Тэгэхээр энэ бол цахим үйлчлэгийг хөгжүүлэх жил гэдэг маань ерөөсөө ажиллагч нарт болон даатгуулагч нарт үйлчлэгийг одоо хөнгөн шуургай, чирэгдэлгүй, үнэн зөв хүргэхийн тулд үйлчлэгийг айлуулах цахим хэлбэрт шилжүүлж мэдээлэл солилцох одоо мэдээлэл өгөх энэ асуудлыг бол цахим хэлбэр рүү илүү ойртуулах, илүү олон үйлчлэгийг цахим хэлбэрээр олгох тухайн даатгуулагч ажлын байран дээрээсээ гэдэг юм уу гэрээсээ одоо заавал нийгмийн даатгалын байгууллагт ирэхгүйгээр өөртөө холбогдлолтой одоо өөрийнхөө төлсөн шимтгэл за өөрийнхөө авж байгаа цалин хөлс үүнтэй уялдаатай за мөн өөрийнхөө авсан тэтгэвэр тэтгэмжтэй холбоотой мэдээллээ одоо илүү одоо цахим байдлаар илүү хялбар байдлаар одоо ийм зорилтыг бол 2018 онд ийм үйлчлэгийг одоо дэлгэрүүлэх энэ зорилтыг бол нийгмийн даатгалын байгууллага тавиад ингээд цахим үйлчлэгийг хөгжүүлэх хичээл болгон зарлаад ажиллаж байна. За үүний нэг нь болохоор үүн дотор хийгдэж байгаа ажлуудын нэг нь болохоор нийгмийн даатгал гэсэн аппликейшнийг бол та өөрийнхөө гар утсан дээр таблет энэ гар утсан дээр одоо энэ аппликейшнийг татах юм боломжтой байгаа. Тэгэхээр нийгмийн даатгалын энэ аппликейшнийг татснаар та нийгмийн даатгалын шимтгэл төлөлт, эрүүл мэндийн даатгалын шимтгэл төлөлт, тэтгэвэр авагчийн мэдээлэл, нэрийн дансны мэдээлэл, тэтгэмжийн зардлын мэдээлэл, за тэгээ нийгмийн даатгалын үйлчлэгээ мөн одоо нийгмийн даатгалын байгууллагуудын хаяг, байршил, утас, мөн санал хүсэлт нийгмийн даатгалтай холбогдлолтой хууль тогтоомжийг энэ аппликейшнээр дамжуулан гар утсаараа авах ийм боломжтой байгаа. Тэгэхээр энэ даатгал цэгийн вебсайт буюу одоо нийгмийн даатгалын одоо портал сайт болох энэ даатгал цэгийн вебсайт руу та хандаж энэ аппликейшнийг бол татаж авах боломжтой байгаа. За энэ аппликейшнийг татаж аваад дараагаар нь бол та ямар нэгэн хамгийн өөртөө ойрхон байгаа нийгмийн даатгалын байгууллагт очиж та энийг одоо баталгаажуулж авах шаардлагатай байгаа. Яагаад тэгэхээр нийгмийн даатгалын байгууллага дээр байгаа танд энэ аппликейшнээр дамжуулж олгох гээд байгаа энэ мэдээлэл бол дандаа хувь хүний нууцтай холбоотой, таны нууцтай холбоотой ийм мэдээлэл байдаг учраас таны мэдээлэл хэн нэгэн өөр хүнд одоо тархах өөр одоо таны өмнөөс хэн нэгэн нийгмийн даатгалын байгууллагт ямар нэгэн байдлаар хүсэлт илгээгээд таны холбогдлолтой мэдээлэл, таны цалин хөлсний холбогдлолтой, таны авдаг тэтгэвэр тэтгэмжтэй холбоотой мэдээллийг олж авахаас сэргийлэх үүднээс энэ аппликейшнийг гар утсан дээрээ татсан
даатгуулагч иргэд маань нийгмийн даатгалын байгууллагт очиж та нэг юм тохиргоо илгээж бүртгэл хийх ийм шаардлагатай байгаад энийг манай ард иргэд бас даатгуулагч үзэгчд маань бас зөвөр ойлгоорой. Таны мэдээллийг өөр нэгэн итгээд одоо эсвэл таны регистрийн дугаарыг мэддэг хэн нэгэн хүн одоо таны тухай мэдээллийг авах одоо таны тухай хувийн нууц энэ мэдээлэл бусдад задрахаас сэргийлэх зорилгоор одоо нийгмийн даатгалын байгууллагт ирж та бас нэг юм баталгаажилт хийх шаардлагатай байгаа шүү. Тэгээд мөн одоо QPay үйлчилгээ гэж одоо нийгмийн даатгалын байгууллагаас энэ шинтгэлийг төлөх. За дээрэс нь нийгмийн даатгалын байгууллагаас та одоо маягтын үнийг болон одоо бусад төлбөрийг нийгмийн даатгалын байгууллагт одоо төлдөг болвол энэ төлбөрийг Хаан, Төрийн банк, Улаанбаатар банк гэх зэрэг одоо Хас банк гэх зэргийн хэд хэдэн банкудтай манайхын QPay үйлчилгээний гэрээг бол байгуулсан байж байгаа. Тэгэхээр бол гар утсаараа дамжуулаад мөн энэ одоо үйлчилгээг суулгаснаар та гар утаснасаа энэ банкудаар дамжуулаад хийх үйлчилгээ төлбөр төлөх үйлчилгээг бол ингэж хийх боломжтой байгаа. Тэгээд та бүхэн маань одоо та бүхэндээ нийгмийн даатгалын хууль тогтоомжид орсон өөрчлөлт, нийгмийн даатгалын тогтолцоо, за дээрэс нь энэ хуулийг хэрэгжүүлэхэд анхаарах асуудлын талаар өнөөдрийнхээ ингээд хичээлийг явууллаа. За та илүү тодорхой мэдээлэл авахыг хүсэх юм бол нийгмийн даатгалын энэ даатгалцыг гэмээр гэсэн вебсайтад хандаж болно. Нийгмийн даатгалын лавлах 77 77 12 89 гэсэн энэ утсанд хандаж та холбогдох мэдээлэлээ авч болно. Мөн Facebook хуудсанд байгаа нийгмийн даатгалын ерөнхий газар гэсэн энэ захим хуудсанд та хандаж өөрт хэрэгтэй нийгмийн даатгалын холбогдлолтой мэдээллээ авч бидэнтэй хамтран нийгмийн даатгалын хуулийг хэрэгжүүлж өөртөө ашигтай байдлаар нийгмийн даатгалтай хамтран ажиллахыг та бүхэнд хүсэж байна. Анхаарал хандуулсанд баярлалаа.